Тэгээ та хэд энийгээ жоохон одоо ухамсарлаад өөрсдөө энэ нийгмийн хариуцлагынхаа хүрээнд энэ нэг хэдэн метр замыг тавьчихлаа. Бид нар бүх аж ахуйн нэгжүүд ийм шаардлага тавьж байгаа. Тэгээ өөрсдөө та нар энэ хүмүүсийн оронд, энэ оршин суугчдын оронд өөрсдийгөө тавиад үз. Бид нар аж ахуйн нэгж иргэдээ аль болох хуулийн хүрээнд дэмжиж ажиллаж байгаа. 100 метр хүрэхгүй замыг тавьчихгүй энийгээр бүгдээ нүх хонхоо олгоо, шавар шавхаа олгоод одоо өнөөдөр энэ компаниудыг та нар дуудаж уулзалдаад энэ зам талбайгаа 50 гэдэг нэгдүгээр шаардлагын 50. Замын 50-л тавихгүй бол энэ барилгуудыг улсын комисс хүлээж авахгүй. Танаа хүлээж авахгүй. Танах ямар нэгэн одоо мэргэжлийн хяналт өөрсдийнхөө шаардлагыг тавь, стандартын газар одоо яаралтай энэ зам талбайг тавиулаад энэ иргэд оршин суугчид явах нь битгий хэл харайгаад ч барахгүй юм газар болцсон байна. Тэгээ энэ дээр ямар нэг энэ барилгууд компаниуд одоо энэ замаа засаад энэ айл өрхийн амьдрах, орж гарах орчин нөхцөлийг бүрдүүлэхгүй бол эднийг энэ барилгыг улсын комисс хүлээж авахгүй. Дараа нь энэ барилгуудад ямар нэгэн зөвшөөрөл өгж төсөл хөтөлбөрийн хотоос дэмжихгүй.